Орилковч байна. За өнөөдөр би Монголын спортын сэтгэл судлаачдын холбоон дээр ирсэн зурцаагчтайгаа уулзах сууж байна. За өнөөдөр яасан бэ гэхлээр би яг нөгөө бильярдын одоо яг тэмцээн уралдаанд ордог хүмүүс залуучууд над дээр одоо явж байгаа. Одоо дасгал сургалт хийгээд явж идэг. Тийм учраас яг тэр нөгөө тэмцээнд ороход сэтгэл зүйн хувьд юу ямар байх ёстой. За тэр талаараа л ерөнхийдөө бол тамирчин хүний сэтгэл зүй ямар байх ёстой гэдэг талаар зөвлөгөө авах үүднээс л тэдээ уулзахад ирсэн байна. Тэгээд өөрийгөө нэг танилцуулаад хоёлаа нэг тав үсэлийг чадварсаар ичлээ гэж. За баярлалаа. Тэгээд сүүлийн үед бол бильярдын спортын тамирчид бас аяух сэтгэл зүгээ бэлдэх талаар ярьж эхэлж байгаа тийм. Тэгэхээр намайг спортын сэтгэл судлаач Золцоо гэдэг. Тэгээд Монголын спортын сэтгэл судлаачдын холбооныхоо эрдэм шинжилгээ судалгааны албанд спортын сэтгэл зүйч хийдэг. Тэгээд хамгийн гол ажил маань практикт спортоор хичээлж байгаа мэрэгжлийн тамирчид, сонирхох өгчдүүд одоо сэтгэл зүйн бэлтгэлээ хэрхэн хийх вэ? Яаж хийх вэ гэдэг талаар зөвлөгөө өгдөг. Санахтай хүүхдүүд их олон болсон байна. Тэгээд тэмцээн уралдаанд маань одоо ингээд 100 гаруй хүмүүс ирж оролцдог. Одоо 7 хоног болгон болдог тэмцээнд. Тэгэхээр тэр хүмүүс одоо надад сэтгэл зүгээ ямар байх вэ? Би сая тэрнээсээ болоо тэгээ шатчлаа гэл ингээд байгаа учраас би танаас зөвлөгөө авах гээд ирлээ. Сүүлийн үеийн спортын сэтгэл судлалын хандлага яаж байгаа гэхээр ерөнхийдөө ихэнхдээ давуу тал дээр суйрлах, өөрийн чаддаг зүйл дээр төвлөрөх, тэгээд өөртөө итгэл бэлтгэлээс их гардаг учраас энэ зүйлүүд дээр нь авчрах тийм дасгалуудыг аягүй хийдэг. Спортын сэтгэл зүйч бол тийм. Тэгэхээр нэг тамирчин нэг газраас нөгөө цэг рүү бэлтгэл хийх явц дандаа л өөрчлөлт ирж байгаа тийм. Энэ өөрчлөлтөө сайнаар ойлгож мэдрэх нь тамирчид аягүй тустай байдаг. Энэ дээр нэг яалч явахгүй нэг над дээр нэг юм кейсүүд байдаг. Над дээр үрж бэлтгэл сургалт хийж байгаа хүүхдүүд тоглолтын арга барил мэдээж бэлтгэл хийж байгаа юм чинь тодорхой төвшөнд ингээ левел арчидаг. Тэгсэн юм яг тэмцээн уралдаан дээр очихоор нөгөө өөрийгөө сайн болсон гэдгийг мэдрэхгүй нөгөө хуучин сэтгэл зүгээрээ нөгөө хүнд хожигддаг байсан хүнтэйгээ таарахаар би энэ хүнд хожигчдаг доо гэдэг бодлоо хамгаалаад тоглолтын үед бол гоё байгаад байгаа хэрнээ тэгсээр хожигдоод байдаг. Энийг ийм кейс бас байгаад хэд хэдэн шиг байдаг. Энэ дээр ер нь яг тэр тамирчин яг яах ёстой. Ер нь бид нар ингэдэг нэг өөртөө итгэл тэгээд энийг ур чадвар спортын сэтгэл зүй ур чадварын цуглуулга байхгүй. Ур чадварыг ингээд сурж авах зайлшгүй шаардлагатай. Одоо жишээлбэл ингээд цохилтын техник гэж байгаа шүү дээ тий. Цохихныг ингээд нэг юм үндсэн техник байл л та тий. Тэр техникийг сурж байгаа шиг сэтгэл зүйн ур чадвар бас тамирчин ялангуяа жоохон өндөр зэрэг рүү очиж байгаа. Техник нь одоо болчихсон гэж ярьдаг бид нар. Техник ингээд нэг өөр дөр нь ерөнхийдөө тогтцсон, амжилт үзүүлсэн тий, доктортой болсон. Дараагийн ер нь ингээд техникийн бэлтгэл ханаад ирэхээр хоорондоо өрсөлдөхөөр чинь сэтгэл зүйн тулгаан л тэнд болно шүү дээ тий. Тэр үед илүү энэ ур чадвараа харах ур чадвар хөгжүүлэх шаардлага гардаг. Тэгэхээр сая хэлж штэ өнгөрснөө бодоод нөгөө ялагддаг хүндээ өөрчлөлт ирээд өөрөө болцсон хэрнээ ялагдж байна гэдэг бол энд сэтгэл зүйн ур чадвар яригдж байна гэсэн үг. Сэтгэл зүг одоо бэлтгэх зайлшгүй шаардлагатай болж байна гэсэн үг. Сэтгэл зүг бэлтгэхийн тулд маш олон төрлийн аргууд байдаг. Нэгт маш олон төрлийн аргууд дотроосоо би яг юун дээр яг өөрчлөлт хийхийг хүсэж байгаа юм бэ гэдэг зүйл маш чухал. За энийг хийхин тулд юу аягүй чухал гэдэг вэ гэхээр тамирчдын зорилго аягүй чухал гэдэг. Ер нь ингээд сэтгэл зүйн ур чадвар дотор зорилгоо тодорхойлох ур чадвар суурин дээр яригддаг. Суурин дээр яригддаг. Түгэд дэлхий агуулмаар байна тий. Тэгээ зорилгоо юу гэж хардаг вэ гэхээр зорилгоо тамирчдыг үр дүнгээр хэмжих гэдэг. Би авраг авна гэдэг зорилго руу хараад байдаг. Тэгвэл тамирчны зорилго юу байх ёстой вэ гэхээр магадгүй би тэр өрсөлдөгчдөө тэр цаг мөчид тийм одоо үе дээр техникийн гүйцэтгэлээ хийхэд би оюун санаагаа ямар байлгах вэ гэдэг нь тамирчин хүний хувьд бол зорилго байхгүй юу. Тэгэхээр ийм тэмцээний зорилго, үйлдэлийн зорилго гэдэг нэг юм байгаад. Тэгэхээр үйлдэлийг зорилго болгож чадах
энэ ур чадвар суралцах юм бол хичнээн тэр бодол орж ирсэн ч гэсэн одоо энэ хүн намайг ялдагтаа гэсэн бодол орж ирсэн ч гэсэн тэр үйлдэлийн зорилго дээрээ төвлөрөх тэр боломжийг бас тамирч өөртөө олгоно. Тэгэхээр сэтгэл зүг бэлдэнэ гэдэг бол уйггүй бас дасгал сургууль. Одоо тэгээд сэтгэл зүйн дасгал сургууль. Тийм сэтгэл зүйн дасгал сургуультыг нөгөө техникийн бэлтгэл те биеийн бэлтгэл хийж байгаа үетэйг ер нь тамирчид аюу хослуулж хийх нь ер нь маш сайн. Одоо жишээ нь бэлтгэлийн шаарыг зохиож зогсож байхад одоо жишээ нь ямар одоо сэтгэл зүйн дасгал явах хэрэгтэй. Түрүүнийг яригдчихсэн шүү дээ. Нэг зурс хийсэн бодол орж ирдэг. Тэр зурс хийж байгаа бодол өөрөө нөхцөл байхгүй юу? Хүн бодлыг тооцоолж болох уу? Тэр үед би юу бодож болох вэ гэдгийг тооцож болох уу? Болно. Тийм. Өөрөөр хэлбэл надад маш олон төрлийн бодол орж ирэхээр тэр бодлууд чинь үндсэндээ бол тэмцээний гүйцэтгэлийг бууруулж болох нөхцөл байхгүй юу? Бууруулж болох нөхцөл. Тэгэхээр бууруулж болох нөхцөлийг тооцоолж болохгүй юу? Надад ямар зурс хийсэн бодлууд орж ирж болох вэ гэдгийг би нэгдүгээр тооцоолно. Ерөөсөө л тооцоол хийнэ л гэсэн үг. Тэрэнд өөрийнхөө техникийг холбож бэлдэх шаардлага үүсэж идэг дандаа. Магадгүй надад тийм бодол орж ирэхэд би техникээ яаж гүйцэтгэх вэ? Гэдгийг дандаа тооцож нөгөө техникүүдийг гүйцэтгэж явах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл за би 10 удаа цохох гэдэг зорилготой байл та тийм ингээд шарг 10 удаа цохох. Тэгвэл 10 удаа цохиж байгаа цохилтыг зүгээр нэг цохох биш заавал нэг зурс хийсэн бодол орж ирвэл яах вэ гэдэг асуулттай хамтарч үйлдэнэ гэсэн үг. Өөрөөр хэлбэл илүү их юм бодож яг хоо бильярдын тамирчид бол зурс хийсэн бодолтой юм гэдэг. Зурс хийсэн бодлыг ерөнхийдөө бол зөвлөгөө мэтээр хараа гэж. Босч ирнэ бүр ингээд босоод хөвчж байгаа босоод. За магадгүй би тэрийг зохиж ирсэн чинь энийг зөрчихгүй яасан юм бэ гэдэг бодлоо ороод иж болно. Тэгэхээр босч ирээд цаад болох юм тийм. За хэрэг энийг зохиул яах юм? За ингүүл яах юм? Түүхийн жилгээ дахиж хийгээд за энэ л дээр юм байна. Ийшээгээ бат итгэлтэй зоригтой шийдэм гэхээр ороо гэдэг нэг ийм л яг мэргэжлийн тамирчид айлуулах нэг сэтгэл зүйчтэй хамтдаж ажиллаж байгаагүй ч гэсэн өөрөөсөө туслагаараа нэг иймэрхүү маягаар алдамж авдаг юм бол яг зөв. Тэгэхээр өөрөө тэнд үндсэндээ бол засвар хийж гин гэсэн үг байна шүү дээ тий. Дахиж эргэцүүлэлээ батжуулж хийж үйлдэл хийх гэж шүү дээ тий. Байж бол энэ бол нөгөө нэг тамирчин болгон өөрийн гэсэн онцлог арга барилыг бүтээх нэг үе чухал. Тий. Энэ болгон чи өөрөө сэтгэл санаагаа өөрчилж байгаа нэг хэлбэр. Бүр илүү энэ спортын сэтгэл судлалын билүүхийн яг энэ шинжилгээнд суурилсан байдлаар хийх юм бол маш их тооцооллуудыг гаргана. Эрсдлүүдийг тооцоолно, зурс хийсэн бодлын нөхцлүүдийг тооцоолж үзнэ. Тэгээ тэр үед ямар үйлдэл хийх вэ гэдэг дээрээ айгүйх давталт хийдэг. Маш их юм давталт хийдэг. Тэгээд энэ давталт хийнэ гэхээр тамирчидад магадгүй айгу зарим хүн тамирчид их төвхтэй санагдчих магадгүй тийм яг л нөө техникэл хийх гээд байгаа шүү дээ. Уг нь бол тэ бүр өндөр зэрэг дээр зурс хийсэн бодлогүйгээр хүчтэй анхаарал төвлөрөх чадвар нэг цуна. Тийшээ явж байгаа тамирчид магадгүй тийм зурс хийсэн бодол орж ирэхэд тэр үед би яах вэ гэдэгт бэлэн байхыг л сэтгэл зүйн бэлэн байдал гэж хэлээд байгаа. Тэр үед би яах вэ гэдэгт бэлэн байх. Тэгэхээр тэрийг тамирчин болгон ямар ч аргаар хийж болно. Нэг арга бол байхгүй шүү л гэж хэлгээд байхгүй тийм. Тэгэхээр ерөөсө гол дүрм нь юу вэ гэхээр би өмнө нь техникийн бэлтгэлтэйгээ адилхан сэтгэл зүгээ бэлтгэхийн тулд тэр олон бодол орж ирэхэд би яг яах вэ? Ямар хариу үйлдэл үзүүлэх вэ? гэдэг юм дээр бэлтгэл хийх хэрэгтэй. Тэрийг бэлдэх хэрэгтэй гэсэн үг. Жишээлбэл юм бол за би яг ингээд хэвтээд энийг хийх үү, тэрийг хийх үү гэдгийг ороод ирлээ шүү дээ тийм нөгөө нөхцөл өөрчлөлөө шүү дээ тэгэнгүүт энэ үед би яг яах вэ гэдг нь саяных шиг жишээлбэл би тэгвэл тэр үед босоод дахин нэгтлэнэ гэдэг нь бэлэн байдал байхгүй юу? Энд чинь сэтгэл зүгээ бэлдээд байгаа хэлбэр байхгүй. Харин тэрийг тооцоолоогүй байх юм бол эрсдэл нь илүү нэмэгдэнэ.
Тэр үед би тийм зүйлийг хийн гэдэг юмаа бэлтэж очих гэсэн үг байхгүй. Тамирчдын нэг алдаа. Уг нь бол босч ирээд нөгөө биеийн байдлаа зэгцлээд буцаад тавьчих хэрэгтэй. Энэ нь бол яг нөгөө биеийн байдал болон тэр бодлогын хуваагдлаа нөгөө яг үндсэн дээр шааргад аваачих хэрэгтэй гэдэг. Ихэнх хүмүүс босч чаддгүй. За энийг алдмаж юу гэдэг юм бэ? Энийг зүгээр зөгчөө. Өөртөө ярьсаар бол нөгөө зэрэг зохиол тэр алдаа болоо хөвчтэй. Авсан шатуу дараагийн шаарны тавилгын тооцоол буруу болоод өөр газарч бохон зогсож юм. Энэ алдаа нь болоод идэх тал байдаг. Тэгэхээр энэ дээр болохоор хэрвээ би хажууд нь байвал хэрвээ яг ийм тохиолдолд айгүйх түгээмэл ингэж тулгамддаг болвол энэ дээр ямар бодлууд техникэд алдаа авчирч байна. Ямар зүйл ботход ихэнх нь тэг давуу байдал буюу нөгөө техник болоод байна гэдэг хоёрыг харах шаардлагатай. Ер нь бол одоо ингээд нөгөө энэ болгоныг ингээ ярихаар тэр бүр тамирчид бас хийдэггүй. Харин хийх юм бол өндөр зэрэг рүү л очих гэдгийг л аягүй сайн ойлгох хэрэгтэй. Тэгэхээр би үнэхээр өндөр зэрэгт очиж яг яах гэж байгаа. Надад ямар яг зориг байгаа. Гадаад ямар сэтэл байгаа. Дотоод ямар хүсэл байгаа гэдэг бүх юм чинь түрүүний миний хэлсэн нөгөө нэг зорилгоо тодорхойлох чадвартай сашгүй холбоотой. Тэгээ ер нь одоо ингэж мэржлийн тамирчид гадаад сэтэл аягүй чухал байхгүй юу? Тэг цоол хэрэгэм зэрэг тэг шагнал урамшуулал магадгүй энэ байгаад энэ нь их хүчтэй болоод ирээд анхандаа бол энэ спортод дурлах шаардлагатай. Тэг сонирхох, дурлах, хийж үзэх, тэрэнд ингээд татагдах, тэг бэлтгэл сургалт хийх, сэтгэл ханамж авах, сэтгэл дүүрэх юмнаас гадна өндөр зэрэг рүү төхөөд ирэхээр саяны гадаад сэдлийн хүчтэй үйлчлдэг. Тэгэхээр яг энэ үнцэг дээр би нөгөө зорилгоо тодорхой тавьчих юм бол тэр зорилгынхаа төлөө ганцхан техник бэлдэх биш бас сэтгэл зүгээ бэлдвэл надад амжилт ирэх юм байна гэдэгт бат итгэх хэрэгтэй. Тэ итгэл үнэмшил энэ дээр асар чухал байхгүй юу? Тэгээд тэрийгэ би ер нь сэтгэл зүгээ бэлтчих юм бол миний амжилт ах юм байна. Тэ миний боломжууд илүү нээгдэх юм байна. Илүү би амжилт гаргах юм байна. Энэнд маань энэ шинжлэх ухаан яг нөлөөлөх юм байна. Хэрэгтэй юм байна гэж эхлээ заавал бодох хэрэгтэй. Тэгээ ингэж бодож чадахгүй бол тэр үр нөлөөгүй байхгүй юу? Үр нөлөө багтаа гэсэн үг л дээ. Тэгээд хийж байгаа тохиолдолд ер нь юу хийдэг вэ гэхээр бид нар нөхцлүүдийг ямар нэгэн нөхцөл маань бидэрт юу бодуулаад байгаа. Тэр бодоод байгаа бодол маань бидэрт ямар сэтгэл хөдлөл авчираад байгаа. Ингээд сүлд бид нар ямар үйлдэл хийгээд байгаа гэдэг дээрээ тооцоолол гаргана л гэсэн үг. Ер нь ярилцсан гэсэн үг бас. Ярилцсанаа л гэсэн үг. Бас нэг юм байдаг. Тамирчид заримдаа ингээ бэлтгэл гоё байдаг. Заримдаа нэг сонир болчихдог. Бүр ингээ яаж чигээр шаарга авах вэ гэдэг үлдэж чадахгүй. Заримдаа бүр хичээхгүй зүгээр зөвлүүлсэн ч нөгөө шаарга нь ороод байгаа шаарга яа тэгэл нэг юм яриад. Энийг ерөнхийдөө бол одоо яг мэргэжлийн үүднээс тайлбарлуулдаг ямархуу үйл явц төр хүнд болоод ирэх гэсэн үг бол. Түр нөгөө нэг бодлын юм байна. Динамиктэй холбоотой тайлбарлах бах гэж би бодож байна. Жишээлбэл хүн чинь өөрөө дандаа хөгжил хөдөлгөөнд орж идэг. Тэгээ өөрчлөлтөн дотор байж идэг. Тэгээ хүний амжилтанд нөлөөлөх маш олон хүчин зүйлүүд байгаа шүү дээ. Тэрэн дотор тэр нөгөө нэг ямар цаг хугацаагаар аваад үзэх юм бол магадгүй ямар гаригт, ямар бэлтгэлийн дараа эсвэл ямар үйл явдал тохиолдоход миний сэтгэл санаа унжина гэдгээ таних зайлшгүй шаардлагатай. Ямар үед магадгүй сая тань хэлдэг шиг те яста шарган гэд яг л эвэлцсэн юм шиг яг л нэг тийм одоо болоод байгаа юм те тэрэнд юу нөлөөлж байна? Цагаагаар нөлөөлж байгаа юм уу? Сэтгэл санаа нөлөөлж байгаа юм уу? Биеийн байдал нөлөөлж байгаа юм уу? Бэлтгэлжилт юм уу? Эсвэл бидний харилцаа юм уу те? Нөгөөх нь болохоор ямар үед магадгүй нэг байгаль цагууртайч тайлбарч болно шүү дээ. Гариг өдөртөөч байж болно хүний сэтгэл санаа. Тэгэхээр хүн ерөөсөө дандаа хүний бие организм, оюун санаа гэдэг нь хөгжил хөдөлгөөн дотор оршиж байгаа. Тэгээ тэрийг сэтгэл судлаач нар юу гэж зөвлөдөг вэ гэхээр тэрийг таних нь айгүй чухал.
За өнөөдөр чи нэрээ нэг ийм тохиолдоход би нэг ингэдэгтэй, ийм тохиолдоход би нэг ингэдэгтэй гэх тэ. Нэг талаараа нөгөө нэг өнөөдөр миний азтай өдөр байлаач гэх үг тамирчтаас гардаг шүү дээ. Өнөөдөр юу болцсон юм мэдэхгүй бүр ингээд хэвээ юу ч болсонгүй гэх уналтын цэгч гэсэн байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бүгд хэвэн. Энэ зүйлийг энэ өсөж байгаа, буурж байгаа энэ зүйлтүүдээ яах нь тогтмол байна уу? Эсвэл тогтмол биш ямар нэгэн хүчин зүйл нөлөөлөхөр байна уу гэдгээ таньчихл юм бол тамирчинд энэ асуудал болохгүй. Яг нэг таних үйл явц болчих юм. За таньчлаа. Одоо нурцсан байлаа би тий. За ингээд би нэг олж юм адгүй нэр мотонод үзээд амралттай байгаа маач гэдэг юм байдаг. Эсвэл нэг үнтэй хэрэлдээд айгүй муухай хэлүүлсэн юм аач гэдэг юм. Нөгөө жогоо тэмцээний үед тий. Гэтэ яг л нөгөө тэмцээн дээр гараад ирсэн тэр үед тэгвэл яг яаж өөрийгөө сэргээсэн бэ? Одоо нөгөө нэг бид нар хараа яагаад миний гүйцэтгэл унаад байгаа вэ гэдгийг мэдэхгүй үед энийг шийдэж чадахгүй. Шийдэж болж чадахгүй. Надад нойр юм уу эсвэл энэ харилцаа өглөө болсон тэр нэг таагүй харилцаа нөлөөлөд миний энд нөлөөлж болно доо гэсэн үед тэрийг бол шийдэж болно. Тэр гаргалгаа гаргах хэрэгтэй. За жишээ нь нэг хүнтэй маргалдаад өглөө нэг уцаа хэрэлдээл босоод ирчихлээ. Тэгээд нэг нуралтанд орчихсон юм байна л да. Тэгээд заримдаа өглөө яалаа гэдгийг ч өөрөө мартчихсан би яач вэ гэдэг. Тий, анзаараагүй тий. Тамирчдын нэг юм гол ерөнхий юм чадвар бол өөрийгөө анзаарч, ажиглаж, бүр цаашлуул маш сайн тэмдэглэл хөтлөж авах энэ чадвар энэ тухай бас нэмэт хэлжээ тий. Тэгээ энэ дээр болохоор юу гэхээр би чинь сая өглөө нэг тийм зүйл тохиолдсон доо би ингэцэндээ гэдэг зүйлээ анзаараад энэ үед би ерөөсө гол шийдвэр гаргалтны хүн үүсэж байгаа асуудлыг харчгал юм бол илүү зөв шийдвэр гаргах руу ажиллаж эхэлдэг. За хамгийн чухал зүйл нь яг энэ үед энэ үйл явцыг хуваалцах хэрэгтэй. Буюу гаргах хэрэгтэй. Хин нэгэнтэй яг зөв. Энэ бодол болчихж байгаа байхгүй юу? Тэгтээ сөрөг бодол болчихж байгаа. Тэгээ нөх сөрөг бодлоо тээж явсараад өөрөө шийдэл хайгаад гаргалгаа хайгаа явчихдаг. Гэхдээ энэ дээр бодож байгаа нөхцөл байдалд илүү дарамт мэдэрдэг шийдэл гарах нь арай бага байхгүй юу? Тэгэхээр хамгийн сайн арга юу гэхээр хуваалцах буюу ярих хэрэгтэй. Магадгүй тасгалжуулагчтайгаа эсвэл хамтарч тэмцээн уралдаанд ордог хүнтэйгээ эсвэл нэг дэмжлэг авч болох хин нэгэнтэй хуваалцах үед өөрөө өөрт нь тэр шийдэл илүү тодорхой болдог. Бас нэг манай залуучуудын нэг гаргадаг бас нэг асуудал байдаг. Нэг амархан ширэг ингээд алдлаа. Тэр алдаа болгоно гэхдээ ямар нэгэн учиртай байдаг. Тоссэн бодол чи тийм үү? Төлөвлөгөө нийслэлтэй тоож яваад тэрнээс мэргэжлийн тамирчид бүгдээ тэмдээ зөх юм бол унаа гэдэг мэдчихээ. Тэгээд тэр ширгээ алдахаар амар ууртай. Стаал хайрлал ингээд явдаг. За яг энэ үед бол яг нөгөө сэтгэл зүйн хувьд яг юу болж байгаа вэ? Сэтгэл хөдлөлийг удирдна гэдэг бол спортын сэтгэл зүйн ур чадварын өндөрт байдаг чадвар байхгүй, нэлээд өндөр байх. Гэхдээ нөгөө одоо юу гэдгийг бид нар ингээд нөгөө юу гэдгийг энэний наан яригддаг маш олон чадваруудыг бас зайлшгүй заавал эзэмших шаардлагатай. Жишээлбэл магадгүй сая одоо амархан хийж болох байсан гүйцэтгэлийн араас би бухимдаж штэ тий. Энэ өөр хэвийн зүйл. Нэгдүгээр хэвийн зүйл. Хоёрдугаарт дараагийн үйлдэлээ дахиад сайн хийх нөхцөлийг бас үүсгэх ёстой. Нэг бол тэр амархан зүйлийг алдахгүй байх гэсэн хоёр том зорилго тавигдах нь шүү дээ. Тэр зүйлийг. Тэгэхээр энэ дээр болохоор юу гэхээр анхаарах, төвлөрөх, одоогийн агшинд төвлөрөх гэдэг юм чадварууд байгаа. Дээр нь төсөөлөх чадвар байгаа. Тэгэхээр би дотроо төсөөлөл бэлдэж болно, хийж болно. Жишээлбэл би хамгийн амархан шаргийг алдаж байна. Гэхдээ би маш их ууралж байна. Энийг төсөөлж болно. Энэ төсөөлөл нь юун дээр би бэлэн болгож байгаа вэ гэхээр би дараа нь амархан зүйлийг нэгт алдахгүй байх, хоёрт алдсан ч ууралахгүй байх гэсэн шатуудыг
өөрт нь одоо бий болгож байгаа тэр зүйл үү. Тэгэхээр хамгийн амархан гэж хэлж байгаа үг нь өөрөө нөхцөл байхгүй юу? Амархан эсвэл маш нарийн төвхтэй эсвэл маш хэцүү гэдэг одоо үг ороод ирлээ шүү дээ. Тэгэхээр энэ амархан гэдэг үг нь уурлуулж байгаа болохоос биш би тэрийг амархан гэж харж байгаа нөгөө нэг бодолтойгоо ажиллана гэсэн үг. Тэгэхээр тэр үгийг авч хаях хэрэгтэй. Нэгдүгээрт амархан гэдэг үг авч хаях хэрэгтэй. Хоёрдугаарт юу гэхээр энэ нөгөө нэг юм өөрөөр нөхцөлд ажиллаж байгаа шүү дээ бильярд чинь тийм нэг л юмыг нэг л цэгрүүлж байгаа биш шүү дээ тийм чи хувирж өөрчлөгдөж байгаа шүү дээ тийм тэгэхээр ерөнхийдөө техник гүйцэтгэдэг үйлдэлээ одоо ингээд үйлдэлийн дарааллаа техникийн дарааллаа сайн хийхэд шаардлагатай бодлыг бас бий болгох хэрэгтэй. Бодлын дарааллыг бий болгох хэрэгтэй. Ямар бодол бодохоор би сайн зөгтөг вэ гэдэг юм уу эсвэл амжилттай байдаг вэ гэдгээ зохиомлоор бий болгоод тэгээ ямар ч үед тэр бодлоо бодох. Ямар ч үед тэр бодлоо бодоод тэр үйлдэлийг хийх. Өөрөөр хэлбэл одоо тамирчид ингээ хэвтээд зохиохдоо нэг ижилхэн дараалтай техник хийж байгаа шүү дээ. Тэрнтэй адилхан яг тэрийг хийхдээ бодох бодлын дарааллыг зохиомлоор үүсгээд тэр хоёрыг холбох хэрэгтэй. Бодох бодлын дарааллыг гэхээр жишээлбэл одоо юу гэдгийг би манай дээр болохоор бильярдын спорт нэг юм байдаг. Бильярд өөрөө 50% магадaltaй гэж байдаг. Амархан ширнэсэн ч алдаж магадгүй, хэцүү ширнэсэн ч авч магадгүй. Энэ 50% авах магадлалыг яаж нэмэгдүүлэх вэ гэдэг нь өөрөө бодол болно гэж байна. За мэргэжлийн тамирчид ялангуяа одоо энийг тэр бодлыг яаж одоо юу гэдгийг хувь нэмэх вэ гэхээр нөгөө төсөөлөн бодох хаагатаас хэлээ. Тэрийн шиг дараагийн шаарнуудаа тэр шаарны унжаагаар дараагийн шаарны ард бухны тэрж зогсож байгаагаар алднаас бүр харж идэг. Зарим төвшөлт шилжиж бухан зохиог шүү дээ. Тэгэхээр дараагийн шаарны ард бүр зарим шилжиж харж идэг. Энэ нөгөө төсөөлөн бодох гэдэг. За энэ бодлыг бодсноор авах магадлалаа өндөрсөж байгаа. Энэ мэдээж одоо сөрөг талтай. Алдж байгаагаар харж юм бол яана бухан унжих үдэ шиг тийм үү. Алдчих үдэ шиг тийм үү зуус гэдэг ороод нөгөө алдах магадлал нь 60-70%. Ийм хүн магадлал. Тэр 50% сэтгэл зүйтэй холбоотой үсэд энэ тий. Мэргэжлийн тэмцэлд ялангуяа энийг бол их ашигладаг. Төсөөлөн бодох гэдэг. Дээр нь оюун ухааны спорт байгаа байхгүй. Тэгээд өрсөлдөгч тэнд байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр ерөөсөө нөгөө хүнээс гарч болох маш олон чадваруудыг нэгэн дор чи шаардж ийн гэсэн үг байхгүй тий. Тэгэхээр хүн өөрөө тэр техникийг эзэмших үйл явцыг хийж болж байгаа юм чинь оюун бодлыг бас тасгалжуулж болно. Энэний дараалал гэдэг нь тогтсон тогтвортой нэг бодлын үгнүүдийн цуглуулгыг л хэлж байгаа. Ямар үгнүүдийг дарааллуулад хэлээд гүйцэтгэлээ хийхэд энэ хоёр болоод идэх юм бэ гэдэг тэр доктортой адилыг л харах хэрэгтэй. Тэр бодол үг өөрчлөгдөж тахаар нөгөө нэг тогтцсон техникт очиж нөлөө үзүүлэх байдлыг багасгахын тулд энийг доктортой болгох. Хоёр доктортой юм хийх гэдэг нь л гэсэн үг л дээ. Энэ бол нэг л арга. Би л нэг л арга гэж хэлнэ. Энэ хүн болгонд бас тохирохгүй. Тэгэхээр юу гэж хэлэх гэж юм хэрэг тамирчин болгоны амьдралын түүх өөр байгаа, онцлог нь өөр байгаа, чадварууд нь ялгаатай байгаа тий. За тэгэл өөртөө итгэл зоригтой байдлаас ахвала шийдэмгий байдал, өөрийн арга барил, авьяас чадвар ер нь өөрхийн дотоод үзэл санаа бүх юм нь өөр. Тийм учраас спортын сэтгэл зүйч саяны таны хэлж байгаа зүйлүүд дээр хамгийн ерөнхий түгээмэл жишээнүүдийг л ярьж байгаа. Яг тамирчин дээрээ тулаад очих юм бол тамирчны тэр онцлог дээр суурилж давуу тал дээр нь бас суурилж ажилладаг. Тэгэхээр би түрүү хэлсэн та айгүй оновчтой хариулж байгаа хгүй. Үнэхээр мэрэгжлийн хүмүүс бодлыг тооцоолж болохгүй болно штэ гэж байгаа хгүй. Тэгэхээр тэр чинь үнэхээр тэр үед бодогдож болох бодлуудыг бид нэр
бүгдийг гаргаж ирээ тооцно. Тэгээ шинэ гараад ирвэл дахиад тэрийг тооцно гэсэн утгатай хэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр ер нь бол тооцоолж болно гэж байгаа юм чинь ажиллаж болно л гэсэн үг. Тэгээд өөртөө хэлдэг үгний өгүүлбэрийн ч юм үгсийн дарааллыг ян там болгох хэрэгтэй. Тэгээд техникийг хийхдээ тэднээс хэрэгтэйг нь ашиглаж сурах хэрэгтэй. Аль нь надад хэрэглэгдэв? Ямар зүйлсүүд миний гүйцэтгэлд дандаа сайнаар нөлөөлж байна? Ямар зүйл унгаад байна? Алдааны магадлалыг алдааг нэмэгдүүлж байна? Ямар зүйл нь илүү оновчтой байдлыг дэмжиж өгч байна гэдгээ таних хэрэгтэй. Заавалжгүй таних хэрэгтэй. За би нэг одоо жишээ нь ингээд энэ тамирч хойд гарны шулуун маш чухал гэдэг яг энэ хөдөлгөөн. Өөр юу ч хэлж болохгүй зөвхөн энэ шүү энэ гадаг. Бус нь хөдлөхгүй. Бус нь хөдлөхгүй. Тэгээ яг нэг хараалхтаа мэдээж нэг амьсгалаа гаргаад яг боодж байгаа юм шиг хаач хийх хэрэгтэй. Тэгээ зөвхөн шуугаа чимэгдэн гэдэг. Даашаа байдаг. Тэгэхээр нөгөө бодлын дараалал дээр нэг шулуун шалгын дээр одоо жишээ ачлаа бодоход ямар дарааллыг одоо хийвэл зүгээр гэж байна. Одоо жишээлбэл шулуун гэдэг чивчгээрээ зогсож байгаа шайраг дээр болохоор ямар үг аягүй хүчтэй нөлөөлж болох вэ? Жишээлбэл үгний хувьд. За бэлтгэл яриа шүү дээ. Яг энэ тамирчид бэлтгэл яриа гэж энэ гараад шийддэг. Бэлтгэл гараад бэлтгэл яриа шүү дээ. Зөв. Төв болно. Тэгэхээр наад энэ бэлтгэлийн шайраг гэдгийг л тогтмол хэлхийг л хэлээд байгаа. Тэгэхээр тэр үг хэрвээ танд тэр үг нөлөөлдөг бол тэр үгийг л давтаж хэлээд. Тэр үгэн дээр л давталт хийгээд байна гэсэн үг байхгүй. Хамгийн гол санаа нь бэлтгэл хийхдээ оюун санаагаа хамт бэлтдэг байх шаардлагатай. Оюун санаагаа хамт. Жишээлбэл маш олон төрлийн бодож тэгээ эсвэл бодлоо анзаарахгүйгээр зохиод байх биш. Бодлоо анзаарч зохих тасгал хийж явах хэрэгтэй. Дандаа. За би зогчлоо. Би сая юу бодсон бэ бич. Дахиад зогчлоо. Би сая юу бодсон бэ. Ингээд би зохихдоо юу бодод байна гэдгийг хараад тэрнээс хүсэж байгаа бодол буюу үгээ өөртөө авчих. Тэгэл болоо. Тэгэхээр тэр шидэт нэг үг бол байхгүй. Өөрийнх нь хувьд тэр бүр ямар ч үг байж болох. Тэгээ би ингээд магадгүй энд би оновчтой байдлаа энд магадгүй би алдаатай нөхцөл хоёроо гаргая л да тий. Тэгээ алдаад исэн цохилтууд тий цохилт гэж ярих байх тий. Тэгээд цохилтын үед боцсон бодол оновчтой байх үед боцсон бодол хоёрын ялгаа байна уу байхгүй юу? Дандаа энэ дээр ажиллана л гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр чинь хүнд аягүй тодорхой болчих шүү дээ тий. Тэгээд бэлтгэлийн шайраг гэдэг үг танд ямар ч үе сайнаар нөлөөлдөг болтол та тэрийгэ давтчих байхдаа тэр үгийг ботно л гэсэн үг. Өөр олон төрлийн зүйл бодохгүй байна гэсэн үг. Яагаад тэгэхээр таасаа хэлж штэ зөвхөн энэ гарал хөдөлдөг бусад бүх юм хөдөлдөггүй гэж. Тэгэхээр нэг л зүйл өөрчлөгддөг, бусад нь өөрчлөгддөггүй тэр үгийг ол гэж хэлгээд байгаа. Бодол дээр ингээд би яг энэ үгэн дээр энэ юм. Энд гэхдээ маш их тасгал сургуулийн дараа үүсэн шүү. Тийм маш аливаа зүйлийг хөвшүүлэхэд 21 хоног шаардлагатай гэж. Тэгээд Монгол хүний бие биелэлийг тааруулахад 66 хоног гэсэн тийм судалгаанууд өгдөг юм шүү дээ. Тэгэхээр зэрэг мэдээж ганцхан өдөр өөрчлөгч нь гэж байна. Олон давтамжийн дараа болох зүйл учраас. Тэгээд анхаарлаа төвлөрүүлэх, өөрийгөө анзаарах, өөрийнхөө ерөөсөн бильярдын спорт дээр дотор бодол маань миний зан үйлтэй үйлдэл хөдөлгөөнтэй яаж холбогдож нэг цул болж байна гэдгийг л анзаар таних. Нэг ийм юм ажиллагтаад байдаг. Айгуугаа төвлөрсөн юм гэж явж байгаа л нэг төвлөрлөөсөө ингээд сарнаад гарчгаа буцаж орох гэж ингээд төвлөрч чадахгүй ингээд сарнаад идэг талбай. Одоо яг энэ төвлөрлийг ингэж яаж ингэж удаан бариад ингээд олон цагийн турш тоолж байгаа. Чи нэг хүмүүстэй доолохдоо хамгийн доод нь олон улсын тэмцээнд явах юм бол 2 цагаас 5 цагийн хооронд зөвхөн нэг өдөр. Тэгээ өдөртөө 2-3 тоглолт хийх юм бол бид магадгүй бүр маш олон цаг дараалал төвлөж ингээд тоглолтоо. Тэгэхээр тэр төвлөлийг маш удаанаар ингэж барьж ингэж явж ижил тэр тодорхой юм хүрэх шаардлагатай болдог.
Төвлөрлийг яаж удаан барих вэ? Тэгээд яаж төвлөрөх вэ? Энэ төвлөрж явах гээд тасгал хийж явах үед орж ирж байгаа бодлуудаа дахиад энд бичнэ. Ингээд тэр нь юу хүчээж болно. Жишээлбэл юу бодож тий. За нөгөө хүүхдийн хүмүүжилч байж болно үстэй хүний амьдрал юм чинь. Эсвэл одоо мөнгө санхүү, эсвэл ажил, найз нөхөд, гэр бүлд ингээд бүх юм ингээд ороод ирж байна. За тэгээд тэрийг ингээд бодцоод энэ хоёрыг ингээд холбочоод миний төвлөрөлд энэ зүйл тэг нөлөөлж болох юм байна. За одоо дахиад төвлөрөд үзнэ. Өөрөөр хэлбэл төвлөрөл гэдэг зүйлийг ингээд бий болгохын тулд бид нэр бодлоо анзаарах тасгал аюусаа хийх хэрэгтэй. Магадгүй 1 минут тавьчаад би юу бодож байна гэдгийг анзаарна. Дахиад 1 минут тавьчаад би зөвхөн нэг цэг дээр төвлөрнө гэж болно. Тэгээд тэр нэг цэг дээр төвлөрж байгаа төвлөрлийнхаа хугацааг нэмээд яваад иж болно. За өнөөдөр би нэг 5 минутын зүйл дээр төвлөрөөд үзье. Төвлөрөл гэдэг. Тэгэхээр би яг юу гэж хэлэх чинь төвлөрнө гэдэг нь өөрөө дасгал сургуулийн үр дүн. Хоёрдугаар суурин бэлтгэлийн ч үр дүн. Гуравдугаар нэмэлтээр заавал би ямар нэгэн зүйлийг хийх шаардлагатай. Зүгээр нэг магадгүй ганцхан бэлтгэлж л бид нарт төвлөрөхөд хангалттай биш бол та илүү цаг гаргаад заавал бэлтгэх хэрэгтэй. Тэгэхээр төвлөрөлтэй холбоотой бас тамирчин болгонд өөрийн онцлог оршиж байгаа. Зарим нь цаанаасаа юм төвлөрөх чадвартай, зарим бүр маш их хичээл зүтгэл гаргаж өөрөө төвлөрдөгтэй. Эсвэл заримдаа би яг нь төвлөрч чадахгүй байна да гэсэн бодол орж ирнэ дээ тий. Тэгэхээр одоо юу гэж хэлэх гэж юм хэрэг ямар ч нөхцөл сөрөг бодлуудыг арилгах тийм тактик хэрэглэх. Би танаас одоо асууя тий. Та одоо дэлхийн аврагт явах гэж байна гэж байна. Үнэхээр дэлхийн аврагт явахыг магадгүй тийм учраас амжилт харахыг хэрэг хүсэж байгаа. За мэдээж тамирчин үйл хүсэл шүү дээ. Тийм хүсэл. Тэгээд энэ нь одоо энэ амжилтандаа хүрэхэд юу хамгийн чухал вэ? Миний өөртөө итгэлтэй байдал. Яагаад гэвэл би бол ингэдэг. Тухайн тэмцээнд орох болгондоо би төрүүлнэ л гэсэн бодолтой л байна. Тэгээд одоо тэр тэмцээний төрүүд одоо тамирчны сэтгэл зүй ямар байх хэвээр юм бэ? Хориглоо гэж би өөртөөсөө асуудаг. Яг зөв. Тэр л илүү байгаа. Яг зөв. Тэгэхээр яг үнэ. Тэгэхээр дэлхийн тэмцээнд дэлхийн аврагт орох гэж байгаа рол модель буюу өөрийнхөө төсөөллийн биеийг заавал харах хэрэгтэй. Тэгээд тэр одоо оргил дэлхийн аврагын финалд гарч ирэх гэж байгаа оргилгээ төсөөлөлд эсвэл дэлхийн аврагт төрүүлэх гэж байгаа оргилыг ямар оргил байх хэвээр гэдгийг заавал зураглана. Одоо хаана байгаа? Тэгээ энэ хоёрын зайг багасгах хэрэгтэй. Ойртуулах хэрэгтэй. Ингэж бэлдэж чадах юм бол маш сайн гэсэн үг байхгүй. Тэгээд дээр нь одоо тэр дэлхийн аврагт төрүүлэх гэж байгаа оргилын хувьд тий ямар оргил байх гэж байгаа. Өөртөө итгэлтэй, анхаарал төвлөрсөн, гүн төвлөрөлтөй, одоогийн акшн төвлөрсөн. Тэгээд ярьсан, харилцсан ч гэдэг юм уу тий ингээд нэг юм ямар байхыгаа тооцоолж чадах юм бол одоо байгаагаа дандаа дээшлүүлэх тийм тасгалуудыг хийх боломжтой байхгүй. Энэний өмнө би дахиад хэлэхэд үнэхээр хүсэж байгаа бол тамирчид энийг хийдэг. Зорилго том байвал хийж болдог. Хүсэл их байвал бас хийж болдог байхгүй. Хүсэлтээр бид нар ингэж хийж болдог. Тэгээд дээр нь юу вэ гэхээр дээр нь бас нэмээд хэлэхэд та өнөөдөр ингэж бильярд спортыг хүмүүс таниулж байна, яг ажиллаж байна тий. Бүр хөгжүүлж байна. Тэгээ өөрөө дасгалжуулагч хийж байна. Тэгэхээр ер нь бол бид нар өнөөдөр ингэ шинжлэх ухааны төвшөнд ярих цаг болж байна гэдэг чинь та бүхний чадвар сайн болцсон байна гэсэн үг байхгүй тий. Ямар нэгэн байдлаар төвшин нэлээ өндөр болчихсон учраас өнөөдөр бид нар сэтгэл зүг анзаарч эхэлж байна, анхаарч эхэлж байна. Бэлтээ гэдэг зорилго тавьж эхэлж байна гэдэг чинь дараагийн төвшин гэж би өвдө бодож байна. Тэгээ дараагийн төвшөнд очихын тулд ганцхан техникийн бэлтгэлээс гадна сэтгэл зүйн бэлтгэл, стратеги, тактикийн бэлтгэлтэй, биеийн бэлтгэл, техникийн бэлтгэл, за магадгүй нэмээд хоол шимтгийл, бэртэл гэмтэлтэй, спортын ангаах ухаан ингээд бүх юм зохицолж ирж бид нар ингээд хамгийн өндөр амжилтыг энэ шинжлэх ухааны уулзуур дээр дэмжих багтаа их ажиллаж ийж ялангуяа дасгалжуулагч нар те энэ хоол зүй, сэтгэл зүй, спортын ангаах ухаантай хамтарч ажиллаж ийж маш сайн үр нөлөөнүүд үүснэ.
Яг нөгөө над дээр янз янзын хүмүүс ирдэг л дээ. Би эрэхт миний хамгийн түрүүнд асуудаг асуулт. За чи бильярдыг яг ямар төвшөнд тоглосоор байна гэдэг асуулт. Яа зөв. Тэгэхээр зарим нь хөөхтүүд нь дэлхийн авраг болмоор байна. Там дэлхийд нэрээ дурссан тамирчин болмоор байна. Зарим нь бол би нэг хэдэн найзуудтайгаа тоглолтын тэрийг тэгээл очдөг болчмоор байна. Яа. Тэгэхээр зэрэг би тэр хүмүүст чинь одоо зүгээр хоёр ялчгүй нөгөө дэлхийн хэмжээний зорилго тавьж байгаа хүмүүсийн бэлтгэл сургалтыг өөрөөр эхлүүлэхээс өөр аргагүй. Нөгөө нэг найз нөхдүүдийнхээ хүрээнд гайгүй тоглолтыг гэх юм бол би арай өөр бэлтгэл сургалт юм аа. Иймэрхүү маягаар явуулах. Яг л энэ шиг. Тэгэхээр дэлхийн түвшний тамирчин заавалжгүй сэтгэл зүйн бэлтгэл зайлшгүй шаардлагатай. Тэгээд ийм гүйцэтгэлийн пирамид гэж байгаа. Тамирчид маань бильярдын спортоор хичээлдэг тамирчид маань гүйцэтгэлийн пирамидаа хараад тэгээ миний суурь чадвар яг юу байх хэвтэй юм. Дээшээгээ ингээ багасаад явна. Гэхдээ чухал мөртлөө дараалал гаргаад чухал чадварууд дээрээ номер 1 эхлээс анхаарад тэгээ суурин дээр аягүй сайн бас анхаарах тэгээ суурь. Тэгээ энэ суурин дээр ямар чадварыг би миний хувьд яг онцолдог вэ гэхээр ер нь бол өөрийгөө ажиглаж анзаарч бодлоо танин мэдхийн чадвар. Дээр нь ямар ч тохиолдолд ямар ч нөхцөлд ярьж гаргаж хуваалцдаг энэ чадваруудыг гойд хөгжүүлэх шаардлагатай. Тэгэл хандлага, урам зориг, тэг зориг, төвлөрөл, төсөөлөл, анхаарах. Тэгээ нэг юм ялах, амжилттай байх юм бүр өндөр зэргийн тамирчид бол юм дадлын дарааллуудыг бас үүсгэдэг. Миний хийх үйлдэл болгон бас дараалалтай. Тэгэхээр ерөөсөө л би яг юу гэж хэлэх гэж байна гэхээр бүхэл зүйлийг автомат болгох шаардлагатай. Автомат хэр чинь нэг тавтай хахад яг нэг цэгээс эхлээд нөгөө цэг хүртэл яг л тест дараалалаар л явна. Тэгэхээр өөрийнхөө үйлдэл, өөрийнхөө бодол бүрт тест дараалал үүсгэж болно. Үйлдэлийн дарааллыг үүсгэж болно, бодлын дарааллыг үүсгэж болно. Энийгээ хэвшлэн дадал болтол бас дасгал сургалт хийх шаардлагатай. Энэ маань маш нарийн төвөгтөө магадгүй зарим хүнд богинохон хийх зарим хүндийг хурдыг шаардлага үүсдэг. Бэлтгэлийг сэтгэл зүйн бэлтгэлийг. Тэгэхээр энэ нь юутай холбоотой вэ гэхээр танд одоо хамгийн ойрын тэмцээн хизээе. Та тэр тэмцээнд ямар амжилт гаргамаар байгаа? Энэ зорилго маань хэр их хүсэж байгаа хүсэл дээр чинь явж байгаа. Дээр нь тэр амжилтанд хүрэхэд тэг магадгүй одоо оргил ямар байвал тэнд өндөр хүсэж байгаа үргэлтэндээ хүрэхий. Би одоо ямар байгаа. Тэгээ энэ хоёрын зайг ингээд багсгаад ингээд за би яг ингэ юм байна гэх. Тэгээ өөрөөр хэлбэл маш сайн тэмдэглэл, тий, маш сайн тооцоолол. Тэгээд сэтгэл зүйн бэлтгэлийн дасгал сургалтуудыг өөр ингээд хийх боломжтой. Мэргэжлийн хүмүүсээс бас асуух боломжтой. Ер нь сэтгэл зүйн одоо спорт ч вэ, юу ч вэ одоо нөгөө тухайн зүйлэнд л өөрчлөгдөд байгаа болохоос яг тэр сэтгэл зүйн байдал дээр бол хүн ер нь эцсийн өөрийгөө л яг сайн таньж мэдэх тэрэн дээр хаа хэмжээгээ стандарт конопс гэдэг шиг тийм байдлууд ерөнхийдөө чиглээд байгаа шүү дээ. Тийм маш олон ингээд нэг савлах гэж ярих юм. Маш олон зүйлүүдэд цөөн болгоод үйлдэлийн дарааллаа, бодлын дарааллаа, бодол холбоод цөөхөн болгоод тэрийгээ яг оновчтой гэж үзэх юм бол дараалал үүсгэх. Тэгээд давтаад байна гэсэн утгатай. Тэгээд давталтууд үүсгэж хагаад тэгээ ороод хийгээд үзэх юм бол энэ маань нэг л жишээнүүд тий. Тэгээд дээр нь бас нөгөө нэг яг хэлж энэ өөрийгөө таньж өөрөө тэрний бэлдэх гэдэг юм үнэхээр чухал. Бас хамгийн нэг чухал зүйл нь болохоор нөгөө нэг хоорондын харилцаа аюул чухал шүү. Хоорондын харилцаатай холбоотой юмыг бас л энэ маань чадвартай айл холбоотой хэрэгддэг тий, чадвартай холбоотой. Тэгээд нэг талдаа ингээд тарих маш юм нэг одоо хүчтэй ажиллаж энэ төвлөрж байгаа юм чинь амрал цэргэлтэй бас маш сайн тооцдог. Хүний зохион байгуулалт. Тий, амардаг, идэвхтэй амрах гэхээр тамирчид ихэнхдээ нойрол яриад байдаг. Тэгвэл идэвхтэй амрах гэдэг зүйлд нь маш олон төрлийн аргууд орж байгаа шүү дээ, тий. Маш олон төрлийн аргууд орж байгаа. За, магадгүй амралт гэдэг дотор юуг бас хэлж болох вэ гэхээр бид нар нүг ингээд хамгийн энгийн бүх тамирчин болгон мэддэг амьсгалын дасгал, жишээлбэл
тайвшруулах амраах хэрэгсэл мөн шүү дээ тий. Тэгээд биеийн хөдөлгөөн хийж байгаа юм чинь булчингаа яаж би амраах юм? Биеэ яаж амраах юм? Тархиа би яаж амраах юм? Яаж хурдан хугацаанд хүн сэргэлт бий болгох юм гэсэн юмнуудыг аюул сайн нарийн тооцохгүй болвол нөгөө нэг маш чухал зүйл рүүгээ чухал одоо цохилтын юм хийх хүртлээ ингээд бодож байгаа зүйлээ хэдий тооцооловчиг тий амрал сэргэлт муу байвал бас л нөлөөлнө шүү дээ энэ дэр тий. Тэмцээний үеийн сэтгэл зүй гэж нэг тэр юм байна. Одоо нөгөө өвгтүүд чинь бэлтгэл дээр л та алж иччих гад ямар ч алдаа гарахгүй яваад идэг хэрнээ яг тэмцээн дээр очихоор нөгөө тоглолт нь байхгүй. Нөгөө эсэлдэгч тамирчинтайгаа тоглоод ингээд нөгөө тоглолтоо гаргаж чадахгүй нэг юм байдалтай болоод идэг тал байдаг. Энэ дээр юу нь яг тамирчид юу мөн дээр анхаарч яах хэрэгтэй байна. Энэ дээр би зүгээр нэг хөнхөө нэг зүгээр арга хэлжүүл болох уу? Тэмцээнд бэлдэн гэдэг нь мөн л адилхан би яг л түрүүний өмнөхтэй төстөө тэгтээ тэмцээний дараа л тэмцээний урд өрөө яах юм? Яадаг юм? Одоо эрт амрахыг л болж тамирч юм. Аха тэмцээний өглөө. За мэдээж одоо босч ирэл одоо аюутгийн хаалцаагаа идчих юм гал. Тэгтээ нөгөө тамирчид бол юу ядгийг бичлэг их үздэг. Мэргэжлийн тамирчид өглөөр нөгөө босоод явж бичлэг хийж үзнэ. Өөрөөсөө левел дээвэр төвшний тамирчдын бэлтгэлийг стратеги тактик судалгаагаа хийдэг байна шүү дээ. За тэгэхээр оройн юу гэх юм, өглөө нь юу гэх юм. За тэмцээнээс 2 цагийн өмнө яадаг юм. За 2 цагийн өмнө яг хоо за ястаа нөгөө 2 цагийн өмнө гэхээр зэрэг одоогоор Монголд болж байгаа тэмцээнүүд бол нөгөө зарлагдаагүй. Одоо нөгөө тэрийг тоглоороо гэхэд л шууд очих гээд байдаг. Тэгэхээр яг олон улсын тэмцээнд бол яг тэдэн цагаас гэж зарлагдсан байдаг учраас олон улсын явж байгаа бид нар бол яг 2 цагийн өмнө бол би бол нэг халуусан догчдгийн. Яг зөв энэ тэгээд нэг юуныхаа өмнө нэг жоохон гараа халааш нэг жоохон дасгал хийдэг. Бие халаад гараа халаадаг дасгал. За тэгээд 30 минутын өмнө яах юм? За 30 минутын өмнө бол нөгөө юун дээр очиад бэлэн суудсан байж ах хэвээр. Яг тэрэн дээрээ бол яг айл болох нөгөө нүдний дасгал, төлөвлөлийн дасгалуудыг хийхийг хичээдэг юм. Яг зөв ингээд дасгал хийж. За тэгээд тэмцээний яг агшингуудад тэр момент одоо тэмцээний үед яг яах юм? За тэгээд яг ер нь бол яг тоглолт явж явах явцыг ярьж байна. Явж явах явцыг. За тэрэнд бол би нэг жоохон тодорхой нэг жижиг цэг рүү төвлөрөхийг хичээдэг. Яг зөв. Жижиг цэврээр төвлөрөөд яг анхаарлаа зөвхөн тийшээ төвлөрүүлээд дасгал хийдэг. За дуусны дараа яадаг юм? За дуусны дараа бол тэгээд нэг сайхан болчихсон шүү дээ. Тэгээд хожсон бол бүр нэг сайхан болчих. Хожигдох юм бол жоохон нэг гутрал орч нэг хэсэг хугацааг жоохон тэгчих гээд байдаг. За одоо би танаас асуусан саяны энэ дарааллуудыг тогтмол болгох хэрэгтэй. Хэрэв өглөө банан иддэг бол банана идэнэ. Өглөө бичлэг үздэг бол заавал тодорхой цагт бичлэгээ үзнэ. Энэ дарааллуудыг тогтмол болгох нь тэмцээний үеийн сэтгэл зүйн бэлтгэлийг хангаж өгөхнийг хүчин зөвшөөрлөж хэлэх гэж байна. Саяны таны хэлсэн дарааллууд шүү. Урд өрөөнд яг яадаг юм. Нэг л зүйл юу ч хийж болно. Тухайн тайм. Юу ч хийж болно тийм. Гэхдээ тэмцээнд орох болгоныхоо орой нэг зан үлийг л давтчих хийхлээд байгаа. Өөрөөр хэлбэл тарих ямар сигнал авна гэсэн үг байна уу? Ямар дохиог авна гэсэн үг байна уу? Энэ тэмцээнд орох гавьяа. Энийг би яриад байгаа юм. Жишээлбэл те. Энэ болгон маань өөр байгаад хахаар тарих төөрөлдөд байгаа. Нөө төвлөрлөө чи юм. Яах гээд байгаа юм болоо төөрөгдөл үүсгэхэд эргэлзээ үүсгэхэд шийдвэр гаргалт нь. Тэгэхээр энэ зүйлүүдийг ингээд тавтаад хийгээд үзэхээр тэмцээний үеийн бэлэн байдал маань төдий хангагдана гэсэн үг. Хамгийн ихний анхаа шатны зөвлөгөө. За тэгээ мэдээж нойр хоолны асуудал яригдана, сэтгэл санааны байдал яригдана. Сая яг хэлж шээ тэгээ нэг 30 минутын өмнө бол нүдний дасгал, төвлөрлийн дасгал хийчдэг юм байна. Явц тундаа яг юу хийх юм гэдэг бүх юмыг үндсэндээ бол юу гэж хэлдэг вэ гэхээр тэмцээний үеийн сэтгэл зүгээ бэлдээгээл та төлөвлөгөө гаргана. Төлөвлөгөө маань төвлөрлийг бий болгодог. Энэ төвлөрөл маань тэмцээний үеийн үр дүнтэй ашгүй холбоотой. Энийг зүгээр хийгээд үзэж болох юм болов уу гэж хэлэх гэж байна. Тэгэхээр тэмцээний урд оройг ярьж байгаа. Тэмцээний өглөө, тэмцээнээс 2 цагийн өмнө, тэмцээнээс 30 минутын өмнө, яг тэмцээний үед, тэмцээний дараа. Тэгэхээр тэмцээний дараа гэхээр магадгүй энд нэг 6 үйлдэл гараад ирлээ шүү дээ. Тэмцээний дараа
заавал маш сайн тэмдэглэл хөтлөх. Яг юу болчихвоо сая. Яг үнэ энэ бүх юмыг тэгээ хүн өөрөө өөртөө ажиллаад өөрөө шийдвэр гаргаад өөрөө өөрийнхөө үйл явцыг өөрийгөө танин мэдэх нь спортын талбарт амжилт гарах суурь юм аа. Энэ бол бүр гайхалтай зүйл шүү. Тэгээ бүр юм нарийн ийм зүйл хийж байгаа үед бол тий. Тэгээ таны хувьд болохоор маш их туршлагатай учраас дарааллыг бол шууд мэддэг юм. Энэ нь танд тогтцсон учраас таны амжилт доктортой байгаад байгаа байхгүй. Энэ дадал танд одоо бий болчихсон учраас таны амжилт доктортой дээр нь өшөө шаардлагатай ур чадваруудыг та нэмээд явж байгаа учраас энэ нь яг нь таны хувьд автомат үйлдэлүүд болсон байгаа байхгүй. Энийг магадгүй хүн анзаараад залуу тамирчид, ялангуяа магадгүй хүүхдүүд өөрийнхөө энэ дадал дээр цөөхөн болгоод ажиллаж болно шүү дээ. За тэмцээний орой яах юм, тэмцээний үед яах юм, тэмцээний дараа яах ч юм уу. Ингээд цөөхөн болгож жагаад өөрөө энэ дараал дээр ингээд тэгээд тэмцээний үе гэдэг бол өөрөө бэлтгэлийн үеүүдийг тэмцээн шиг ингээд төсөөлж хийх одоо дасгалууд аягүй сайн нөлөөтэй. Дээр нь тэмцээний үед үүсч болдог яг нь бодлууд дээрээ бас дасгал хийх бүрэн боломжтой. Тэгэхээр тэмцээний үеийн дадал гэдэг бол энгийн зүйлсүүдээс бас нийлбэр юм аа тий. Тэгээд тэмцээний үед түрүүний хэлсэн нөгөө нэг өөрийнхөө хийдэг техник үйлдэл дээр л төвлөрөх чадварыг бас бэлтгэл дээрээ хийж явах хэрэгтэй. Өрсөлдөгч рүү харах ер нь шаардлагагүй. Гэхдээ хэн хөрсөлдөгчийг тооцоолдог. Тооцоолж байгаа зүйлээ бас дахин өөрийнхөө үйлдэлтэй хамт тооцоолж хийж болно. Жишээлбэл би эхний одоо юун дээр юу гэдгийг гараа гэдэг үү? Одоо эхний өрг. Эхний өрг дээр хэдэн хүнтэй би одоо тэмцээнд оролцов. Одоо магадгүй 500 600 олон тэмцээн бол Монгол тэмцээнүүд бол 100 орчим. За 100 орчим хүн. Тэгэхээр 100 орчим хүний хинтээнд би эхний өрөг таарах вэ гэдэг болгоныг бэлдэнэ гэдэг бол бүр өндөр зэрэг дээр яригддаг. Энийг тооцчихдаг. Би тэгвэл яах вэ? Дандаа тийм нөхцөл юм уу, тийм үр дагавар үрдүү, тийм зүйл үүсвэл би яах вэ гэдэгт өөрийгөө бэлтгэн тэмцээний сэтгэл зүйн бэлтгэл шүү л гэж хэлж байна. Тэ магадгүй би эхний өрөг дээр оргил коучтой таарчвал яах юм. Эсвэл тэ одоо хин ч үгүй нэг энтэй тэрнтэй би тааруул яах вэ гэдэг бэлтгэлийг л энд тооцож үзэж ярьдаг. Тэрнээс биш өөрөөр бэлтгэхэд маш нарийн төвхтөө. Дээр нь бас өөрөө гэсэн арга барилаа. Өөрийн гэсэн одоо хийдэг те тэмцээний үед хийдэг зан үйл арга барил үйлдэл хөдөлгөөнүүдэд анзаараад тэр зүйлээ илүү батжуулаад дахин хийгээ явах нь амжилтанд бас нөлөөлнө. Маш олон аргууд байгаа тийм. Холбоон дээр одоо ямар? Холбоон дээр эрдэм шинжилгээний судалгааны албаны дараагаар ажиллаж байгаа. Тэгээд ер нь бол холбоогоо 16-нд үүсгэн байгуулсан. Одоо спортын сэтгэл зүйч хийж байгаа. Манай холбооны үйл ажиллагаа нэлээд өргөжж байгаа. Спортын төрлүүд рүү бас хүмүүсийн мэрэгшүүлэх тэм зорилго тавьж байгаа. За тэгээд энэ онд бид нар Лос Анжелесийн Олимпийн бас хөтөлбөр зарлаж байгаа. Тэгээд ер нь бол багш дасгалжуулагч нарт зориулсан хэрхэн яаж өндөр зэргийн тамирчтай харилцах гэсэн сургалтыг дараалтаа зохион байгуулж байгаа. Тэрэн дээр хэл сууя. Тэгээд ер нь спортоор ер нь өсвөр насны хүүхдүүдийн спортоор хичээлдэг эцэг эхчүүдэд бас спортын сэтгэл зүйн мэдлэг өгөх тийм сургалтуудыг зохион байгуулж байгаа. Өсвөр насны хүүхдүүдтэй ажиллаж байгаа. Клубүүдтэй урт хугацааны гэрээ байгуулж ажиллаж байгаа. Ер нь бол энэ сэтгэл зүйн бэлтгэл сэтгэл зүгээ ингээд бэлтээд байна гэдгийг хүний амьдралын чанарт бас санаар нөлөөлдөг шүү тий. Амьдрал дээр энэ хүн чинтэй харилцаал асуудлаа даван тулаал явж байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ хүмүүсийн амьдралд их чухал нөлөөтэй зүйл гэж бид нар бодож байгаа. Тэгээд ер нь бас спортын сэтгэл зүйчийг бас мэрэгшүүлэх сургалтыг манай холбоос анхлан энэ оны бүрэн эхний үйлрэлтэй багтаагаад зохион байгуулах төлөвлөгөөтэй байгаа. Тэгээ ер нь бол сургалт тал руугаа, зөвлөгөө тал руугаа, судалгаа шинжилгээ тал руугаа бид нэр төлөв үйл ажиллагаа явуулж байгаа. За тэгээд идэвхтэй одоо ажиллаж байгаа 14-5 спортын сэтгэл зүйчнэр байна. Өшөө цаашаа улам өдөр олуулаа болох төлөвөө бас байна. Тэгээ олуулаа очих юм бол олон төрөл дээр очиж ажиллах те олон одоо энэ тамирчтай. Тэгээд энэ цаг үед тийм бас бильярдын спорт бас энэ би элит спорт гэж ойлгодог тийм. Тэгээд англиас гаралтай биш үү тийм. Тэгээд маш их хуралдаан тэмцээн болдго юм байна.
Үнэхээр сонирхолтой яриа өрнүүллээ үргэлмээ тий. Тэгээд маш гоё ажил хийж байгаа юм байна. Тэгээд энэ ажилд нас амжилт хүсье. Тэгээд би сая ингээд маш олон залуучууд хичээлж байгаа юм. Маш олон уралдаан тэмцээн байгаа ихээр ер нь бол бас ингээд эрүүл амьдралын дадал бах тий. Зүгээр сонирхож бас эн чинь хийж болох юм биш үү тий. Сууган ажил хийж байгаа хүмүүст бол би ялангуяа санал болгомоор өөр хоорондоо нэг 2 цаг тоглож байгаараа бүх биеийн хөдөлгөөний оюунаа амраагаад ядарч мэдрэхгүй яг үнэ ийм нэг цаг тоглож 2-3 км алхацдаг ер нь ингээд тойроо. Тийм байна. Тэгээд дээр нөгөө нэг бильярдаар хичээллээд бильярда тоглох 2 цаг тоглохын оюун тарих их амархан байна тий. Үүр зүйлд ингээд би бол. Тэгээд яг энэ нөгөө эсрэг юм нь юу гэхээр бильярдын спортоор хичээлдэг тамирчид маань тархин амраахын тулд өөр зүйлсүүдэд бас идэвхтэй нээлттэй байвал их сайн шүү тий. Яг тэрийг бас хийж агаарай гэж бас хүсмээр байна тий. Тэгээд юм сонирхолтой баярлалаа. Тэгээ манай бильярдын одоо нөгөө тамирчид одоо яг ингээ мэрэгжлийн тамирчид маань ингээд спортын сэтгэл зүйчтэй одооноос болоод ингээд яг хамтарч ажиллах ингээд яг одооноос ойлгож ийн яг үнэндээ ингээд тийм болохоор та бүхэнтэйгээ одоо хамтарч ажиллах одоо боломжтой мэдээж тийм боломжтой баг тийм. Тэгэхээр зэрэг манай одоо спорт сонирхчид маань одоо залзаагчдын маань одоо холбогдоод ярилцах бүр боломжтой гэсэн үг тийм. Манай холбооны үе таалга тамирчид маань нээлттэй сонирхогч байна уу, мэрэгжлийн байна уу, тэг өндөр зэрэг рүү очих гэж байна уу, нээлттэй шүү гэж бас хэлмээр байна. Дээр нэмээд өнгөрсөн онд бид нар Монголын бие бэлдэр спортын шинжилгээ ухааны институт гэдэг үүсгэн байгуулсан. Тэрэн дотор спортын хоол зүйч, спортын ангаах ухаан, спортын халдвартын одоо энэтэй холбоотой зүйлсүүдийг ярьдаг энэ шинжилгээ ухааны хүмүүс бас нэгтчихсэн байгууллага байгаа. Тэгээ энэ нь болохоор энэ дэмжих баг, энэ шинжилгээ ухааны баг маань хамтарч ажилласнаар хэрхэн ямар үр дүнд хүрч болох вэ гэдгийг ярилцж байгаа юм бол бас байгаа шүү. Тамирчид маань том уралдаан тэмцээнд өндөр зэрэгтэй техникийн хэрэг болчихсон бол заавал шинжилгээ ухааны багтаас хамтарч ажилласай. Тэгээд бас суурьас нь одоо хичээлж байгаа хүмүүс ч гэсэн ерөнхийдөө багасаа эхэлж байгаа цэгээсээ ч гэсэн бас оюун бодлоо яаж удирдах юм, тэгээд бодол санаагаа яаж анзаарах юм, энгийн дадлуудыг яаж бий болгох юм гэсэн зөвлөгөө, энгийн зөвлөгөөнүүд бас авч болно. Тэгээд ингээд хичээлсээр байгаа ноён оройд нь хурж болно шүү дээ, тийм. Болно шүү дээ. Тийм. Яг олохгүй. Ер нь гэхдээ манай бильярдын спорт дэлхийд яг улсаараа ранклах юм 3 дугаарт явдаг. 1 дугаарт ятад, 2 дугаарт Англи, 3 дугаарт Монгол орж. Бусад тэгэхээр ранкны хувьд бол нэлээд өндөрт явдаг. Тэгээ одоо бол бүр сэтгэл зүйдээрээ ажиллаад ингэж явах нь бүр тэр нэгт нь очих боломж байна. Боломж байна. Манай монголчууд аягүй өндөр амжилттай юм шүү дээ. Тийм. Сая хэдхэн оны өмнө дэлхийн цомын аварга болоод багаараа бом баяр болоо гэж байна. Тийм би сошиал дээрээс харж ирсэн тийм цомоо барьц зураг байсан тийм. Тийм сайхан спортыг Монгол төвчүүлэх гэж байгаа улснаас амжилт хүсье. Баярлалаа. Тийм бас сэтгэл судлалыг ингээд хэрэгтэй гэж одоо хамгийн түрүүнд хараад түжүүлж байгаад бас баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд энэ удаагийнхаа дугаарыг дуусгая да. Баярлалаа.